7 цаг өлөө өсөж байгаа, ингээ 2 цаг гүйгээд яваад ирэх гэсэн үг. Тэгээ болоо цаг нь эвгүүлтэй атарч. Барьцгүй тийм. Барьц ямар барьц биш тий. Тэгээ өдөр өдөр цаг цагаар өөрчлөгддөг одоо мөс чинь тий. Ингээ явчих. Энэ чинь л яг чигдээ тий. Амар хүчтэй явж байгаа юм чинь тийм. Хэл усаа мэдэхийн болохоор явах, хэл ус мэдэхгүй болохоор Аа яг тэгээд онцлогоо мэддэггүй шээ тий. Одоо тэгээ юу ч хийж байгаа юм. Что ж делать, что ж делать? Тэр шар юу бас нөгөө гүний хэмжил байдаг юм тий. Яа, сайныхан оруулж ирээд байж.